Өөр байгалийн ард түмнүүдийн угсаатны зөв музей нь Бурайд улсын Задгай музей юм. Тус музей нь өөрөө олон хэсгээс бүрдэх төдийгүй мөн амьтдын булантай. Манай Бурайдад ирсэн зочдоо нүүр бардам үзүүлдэг энэ музейгээр бүгдээрээ хамтдаа аялцгаая. Нэгдсэн цагаас тус музей нь орон нутгийн оршин суугчид болон тус улсад зорин ирсэн зочдын хамгийн очих дуртай газар болсон билээ. Тус музейд Оросын албаны улсын түүх соёлын үл хөдлөх дурсгал болон соёлын өвийн 22 дурсгал байдаг. 19-р зууны төгсгөл 20-р зууны ихэнх үеийн эвенк, соёд, Бурайд, Орос үндэстнүүдийн амьдрал ахуйг илтгэн харуулах Задгай энэхүү зохицолбор нь үзэсгэлэнт байгаль, ландшафтын төгс зохицлыг хослуулан оршиж байна. Музейн үүдээр орж ирсэн даруйд таныг хүрэлт хөмрийн ихэнх үед хамаарах археологийн зохицолбор ухтах болно. Эрт цагийн түүхийн мэдлэгийг танд олгох юм. Тус музей үзмөрүүдээс та хамгийн түрүүнд буган чулуун хөшөөтэй танилцах болно. Уг буган чулуун хөшөөнд шувуун хошуутай 3 бугыг гүйж байгаа хэлбэрээр дүрсэлсэн. Хүрэл зэвсгийн үеийн өөр байгалийн овог аймагуудын соёл түүхийг улаан охроор зурсан амтан, шувуудын үлэмж тооны хадны сүг зураг гэрчлэн өгүүлэх болно. Уг дурсгалуудыг Бурайдын Ивалгийн районы их толгоогоос шилжүүлэн авчирч байрлуулжээ. Тус угсаатан зөв музейн бас нэгэн нандин үзмөр бол Дээд Үүд хотын цогцлбор барилгууд юм. Эндээс та Дээд Үүд хотын худалдаачид хэрхэн амьдарч байсантай танилцаарай. Музейн хөтөч нар тухайн үеийн амьдрал аж ахуйтай танилцуулан ойрох түүхээр аялуулах болно. Музейн хэсгээс 19-р зууны төгсгөл 20-р зууны их үеийн Оросын сэхэтнүүдийн амьдрал ахуйтай танилцах боломжтой. Дээд Үүд хотын чинэлэг Танскийн гэр бүлийн эдлэнгийн байшинд эд өгөлгийн ховор цуглуулгыг дэлгэн үзүүлжээ. Эндээс та тухайн үеийн чинэлэг айлын зочны болон галт тогооны өрөөний тогтчлд хэрэглэж байсан эд зүйлстэй танилцах боломжтой. Мөн эмч Михаил Танскийн ажлын өрөөг сэргээн засварлан бодит байдлаар хадгалан үзмэр болгожээ. Дээд Үүдийн байшин зохицолбороос холбогдсон казах цэргийн атаманы эдлэн байрладаг. Энэ эдлэн Оросын барилгын уламжлалын шууд тусгал бөгөөд Орос ах үе түүний өнгө төрхийг илтгэн харуулах болно. Том хашаатай уг эдлэнд гэрээ эздийн байр суу, загуулах амбар, морины жүчээ, сүйдрөвч байрладаг. За мөн өөр байгалийн Бурайд төмний аж ахуйг илтгэн харуулах дурсгалуудтай та танилцаарай. Энд зуны модон гэр болон эсхий гэр зэрэгэлдээ 2 тасалгаад амбар байрлаж байна. Гэрийн дотор нүүдэлчдийн өрмөс ертөнцийг илтгэн харуулах үзмөрүүд байгаа. Нүүдэлчдийн ахуйн энгийн бөгөөд амьдралын хэв шинжийн шууд тусгал байдаг юм. Тиймээс нүүдэлчид зөвхөн өөрт хэрэгтэй, өөрийн болон гэрийнхнийхээ хэрэгцээг хангах эд зүйлсийг л хэрэглэдэг байжээ. Музей Бурайдын зохицолборт Дамчин Датсангийн Деважингийн дугам байрладаг. 17-р зууны төгсгөлд Монголоос Бурайдад дэлгэрсэн шарын шашны уламжлал түүхийн гэрч болсон уг Деважин дуган нь өөрөө 18-аас 19-р зууны Бурайдын соёл архитектурын үнд дурсгал юм а. Өөр байгалийн ард түмнүүдийн угсаатны зөв музейн бас нэгэн давуу тал нь та хүссэн үедээ энд хүрэлцэн ирээд цэвэр агаараар амьсгалж, ойн амьтдыг хооллож, түүх соёлын олон цогцлборуудаар аялж цагийг үр ашигтай өнгөрүүлэх боломжтой. Угсаатны зөв музейн дараагийн цогцлбор нь эвенк төмний түүх аж ахуйг илтгэн харуулах хэсэг юм а. Энд ураг төрлийн холбоотой бүлэг айлуудын сууцуд байгаа. Эвенкүүдийн уламжлалт сууц болох конус хэлбэрийн уртсанд орж тэдний аж ахуйтай танилцаарай. Манай музейн иргэдийн сонирхлыг хамгийн ихээр татдаг хэсэгт бид зочлон ирээд байна. Энэ бол манай бүс нутагт тархсан амьтад хийгээд шувуудтай амьтны хүрээлэн юм. Амралтын өдрүүдэд иргэд гэр бүлүүд ирж амьтдыг хооллох дуртай байдаг. Иргэд мэдээж хараа хяналтгүйгээр амьтдыг хооллож болохгүй. Хүсвэл та тодорхой төлбөр төлөөд амьтдад тохирсон тижээлийг нь авч болно. Тижээл ховордсон өвөл цагт таны дэмжлэг энэ хөөрхөн амьтдад маш их хэрэгтэй шүү. Хараач ямар хөөрхөн тулаа вэ? Харин тэнд тэмээ байна. Энэ тэмээ олон жил тус хүрээлэнд амьдарч байгаа. Анхлан тус амьтны хүрээлэнг Бурайдад үржүүлдэг гэрийн тижээвэр амьтдыг дэлгэн харуулах багахан хүрээлэн байхаар төлөвлөн байгуулсан. Улмаар жилээс жилд хүрээгээд хэлж зөвхөн амьтны хүрээлэн бус амьтад хамгаалах төв болон өргөжсөн байна. Хулгайн анчтын золиос болж өнчирсэн зэрлэг амьтдыг ангаан тэнхрүүлэх буян төлсөн эзэд энд ажилладаг. Гэмтсэн, өнчирсэн амьтдыг эдгэн тэнхрүүлээд онгон байгальд нь буцаан тавьдаг юм. Харин нэгэнт гаршиж зэрлэг байгальд амьдрах чадваргүй болсон амьтад тус хүрээлэндээ үлддэг байна. Ийхүү өнөөдөр тус амьтны хүрээлэн гэр бүлээрээ ирж амрахын зэрэгцээ хүүхдүүдтэй амьтанд хайртай болгон төлөвшүүлэх боломжийг олгож байна.
Өнөөдөр өвөр байгалийн ард түмнүүдийн угсаатны зөв музей нь бүс нутгийнхаа соёлын өвийг тээгч төдийгүй ард түмнүүдийн соёл түүх нэгэн дотор уулзан нэгтрах өвөрмөц зохицолбор болоод байна. Зочид өнгөрсөн түүхтэйгээ танилцахаас гадна үндэсний спортын төрлүүдээр хүчээ сорж, төрөл бүрийн аялалд оролцсон гэр бүлээрээ цэвэр агаар цагийг зугаатай өнгөрүүлэх боломжийг бүртгэлжээ. Мөн тус музейд Йохрын шөнө, Миний хотын хөгжим, Бурайдын уламжлалт наадам гээд олон төрлийн томоохон арга хэмжээ наадмууд болдог. Угсаатны зөв музей нь ийхүү манай хотын иргэдэд төдийгүй зочин жуулчдад өвөр байгалийн ард түмнүүдийн соёл уламжлалтай дуу бүжиг, хөгжим тоглоомоор дамжуулан танилцах боломжийг танд олгох болно. Улаанбаатар хотоос Угсаатны зөв музей рүү 37 дугаар автобусаар очиж болно. Ажиллах цаг нь улирлаас хамаардаг. Өглөө 9-өөс 17:30, 110-аас 19 цагийн хооронд таныг үүдэнэн угтах болно.